За баярлаа. Би энэ хуул гарахыг дэмжиж байна. Энэ нэгэн төвөө олцсон харилцаа хүмүүс энд оролцоод эхэлцээ. Манайх энэ хуулийг гаргасан гаргаагүй одоо энэ миний учрыг мэддэг болсод бол зөвхөн дотоод гаргаж байгаа дотоод явж байгаа үйл ажиллагаа төш гадаад хаач явж байгаа үйл ажиллагаа тэртээ тэр боордог явдаг болсон. Бид нэр хууль гаргасан ч гаргаагүй. А гаргаж байгаагийн ач холбогдлыг би юу гэж харж байна гэхээр бичгийн дүндээ энэ бол дандаа сайн дурын үндсэн дээр явагдаж байгаа ажил шүү. Төр энэний төлөө ямар нэгэн хохирол хэн нэгэнд учирсан байхад хариуцлага хүлээхгүй шүү гэдэг энэ хууль дээр их тодорхой зааж хэрэгтэй. Бараг тусгайлан заалт болгож оруулсан ч хэрэгтэй байх гэж байна. Бид нар хадгалам зээлийн оршооны тухай хуулийг гаргахдаа бас бүгдээрээ хүн аливаа асуудалд хариуцлага өөрөө хариуцлагатай хандна. Хадгалам зээлийн оршоо нь өөрөө журам дүрмийн дагуу хуулийн дагуу ажиллана. Хуурамч эрхлэх ажиллагаа явагдахгүй. Хүний ухамсар сайн дурын үндсэн дээр шийдэгдэх асуудал гээд орхисон. Тэр нь тэрүүнийг ашиглаад хуулийн тийм заалт байхгүй учраас дараа нь төрлөө нэгэнт хуулийн таанар гаргасан юм чи одоо энэ төл гэж ингэж олон жил үргэлжилсэн юм явж байгаа. Тэгэхээр энэ хуулийн ач холбогдлыг би ердөө хамгийн том ач холбогдол нь нэгэн тэнгээ дэлхийд дайраа яваад ирсэн хинж хаанч хөргөлж чадахгүй ийм ажлыг бид нар бол бүртгэж явна. Хэрэгтэй үдэн шаардлагатай газар мэдээлэл нүгэн тодорхой шаардлагууд 50 түүнээс хариуцлага хүлээхгүй шүү гэдэг энэ агуулгаар гарч ийн л гэж тоосч байгаа. Тэгээ энийг тодхын тулд хуулиндаа ер нь энэнд ороод жишээ нь виртуал өвчлүүлэгчээс болоод тохирцсан эсвэл өөрийнхөө мэдлэггүйгээс болж тохирцсан хэмгүйч өмнө төр хариуцлага хүлээхгүй шүү. Харин та нарын өмнөөс хариуцлагыг чинь хариуцлагатай байгаарэ гэж одоо энэ хууль гаргаж байгаа шүү гэдэг энүүн нь хэлж өгөх хэрэгтэй. За энд хууль гарахгүй байлаа гэхэд дотооддоо үйл ажиллагаа хориглолоо гэж бодоход хэн ч гэсэн өнөөдөр гадагшаа хашаач холбогдоод энэ үйл ажиллагаанд оролцож болно. Энэ мөнгийг ямар нэгэн байдлаар ашиглаж болно. Албан ёсны Ямагийн их болт гшүүд 1 минут нэмж үгэ. Би асуулт асуухгүй саналаа хэлж байгаа. Түрүү асуу миний асуух гэсэн асуулт нь хэдэн оронд хориглоод байна, хэдэн оронд зөвшөөрч байна, хэдэн оронд бүртгэж байна гэдгийг тодорхой хариулт авцсан. Тэгэхээр би хууль гаргахыг дэмжиж байгаа. Харин тодорхой санал бол тийм заалтыг аль нэгэн газар нь ойлгохдоор оруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол бас эргээд асуудал юуч болдгоо. Хууль гарсан учраас би энэ чинь орчих штеп гэдээ ноцх гүн гарч ирэхийг үгүйсэх арга байхгүй. А компаниудын хувьд бол гол өргөн ерөөсөө л үнэн зөв мэдээлэл хангах хэрэгтэй. Энд оролцож байгаа хүмүүсүүдээ өөрснийхөө өмийг зарж борлуулж байгаа хүн ч гэсэн. Тэгээ энүүнийг л сайн тодгож өгөх хэрэгтэй. А өөрөөр бол л одоо энэний гадаа бид нар үлдэж чадахгүй. Гэхдээ хариуцлага аль аль талдаа тод маш тодорхой болгосон юм зөвл гаргаад явах нь зүйтэй гэж бодож байна. Саналаа хэлж байгаа маа. За. Усын хурлын гишүүн тогмондөө дорч хандсан тусгай.